Үнэхээр тэгээд ингээ буруу хараад чийсэн чинь лавчул яах юм бэ? Би тэгэл тухай хойд одоо заримдаа ч буруу сонголт хийжсэн л бох, заримдаа зөв сонголт хийжсэн. Ихэнхдээ бол миний сонгосон хүмүүс бол олон бол чаддаг байгаа. Нэг шодрог бас я хонголч гэв нүү те, нэг тийм байдаг юм шиг байгаа юм. Хэд айхтар хонгол юм шиг байна. Хин сонгогдоо байлаа гэж. Чөлөө сонголоо. Чөлөө сонголоо.